Үзэгчдэд бид удааны 3 дугаар цахилгаан станцын хөргөх цамхагын ажил зогсож байгаа. Хөргөлтийн иргэлтийн энэ ус маань цахилгаан дулаан үйлдвэрлэсэн 535 градус Цельсийн халуун уурыг хөргөх юм зориулттай. А тэр уурыг хөргөхгүй бол яг энэ үйлдвэрлэлийн процесс ажиллах ямар ч боломжгүй гэж ойлгож байна. Тэгэхээр яг энэ хөргөлтийн иргэлтийн уснаас гадна үнс зайлуулахад за мөн галын ус нь дулааны цахилгаан станцын нийт жилийн усны хэрэглээний 70 орчим хувийн зарцуулагддаг. Харамсалтай нь энэ 70% бүгд гүний цэвэр ус. А үүнийг техникийн дахин боловсруулсан усаар орлуулах боломжтой. За 5 жилийн дараа төв цэвэрлэх байгууламжаас гарч байгаа усыг дахин боловсруулад дулааны цахилгаан станц 3 4-р цахилгаан станц руу нийлүүлэх ийм ажил явагдаж байгаа. Тэгэхээр энэ хэрэгжиж чадах юм бол нийслэл Улаанбаатар хотын маань ундны цэвэр усын 20 орчим хувь нь хэмнэгдэх ийм бүрэн боломжтой юм а. Компакт гэрээний дагуу хийгдэх бас нэг бүтээн байгуулалт бол шин төв цэвэрлэх байгууламжийн дэргэдэх ус дахин боловсруулах үйлдвэр юм а. Цэвэрлэх байгууламжаас хоногт гарах 250 сая метр куб уснаас 50 сая метр кубийг нь техникийн стандартын дагуу боловсруулж тэц 3 тэц 4 цахилгаан станцад нийлүүлнэ гэсэн үг. Жилдээ бол 9 сая тонн ус хэрглэж байгаа. За энэ усны одоо 6.5 сая тонн усын бол өдр хөргөлт үнс зайлуулах систем. За эргэлтийн усандаа бол хэрглэдэг. Хөргөлтийн эргэлтийн ус үнс зайлуулах системтэй бол төв цэвэрлэх байгууламжаас гарсан дахин цэвэрсэн усыг техникийн шаардлагад хангасан ийм усыг бол хэрэглэх боломжтой. Улаанбаатар хот жилд 70-77 сая метр куб гүний цэвэр ус хэрэглэдэг. Үүний 25% нь боيو 18-20 сая метр куб усыг тэц 3 тэц 4 дангаар ашигладаг юм байна. Станцуудын хэрэглэж байгаа энэ их усны 70% нь хөргөлтийн иргэлтийн ус, үнс зайлуулах ус, галын ус байдаг бөгөөд энэ нь заавал цэвэр ус байх шаардлагагүй юм а. Компакт гэрэмэн одоо ингэдэг өнөөдрөөс хүчин төгөлдөр болж байгаа. Хүчин төгөлдөр болж байгаа гэдэг нь юу гэсэн утгатай вэ гэвэл 5 жилийн хэрэгжилтийн хугацаа тоологдож эхлэнэ гэсэн. Өнөөдрийн хүртэл өнгөрсөн 6 жилийн хугацаанд бол бэлтгэл ажлыг бид нэр хангасан. Яс 5 жилийн дараа бид 350 сая доллараа бүрэн ашиглаад улсдаа 2 үйлдвэр хүлээлгэж өгнө. Бүтээн байгуулалтын ажил өнөөдрөөс эхлээд эрчимжлэнэ гэсэн. Нийслэлд хэрэгжих компакт гэрээний 3 дахь ажил нь нэмж 165 хутгийг ухаалаг болгоно. Өөрөөр хэлбэл карт оншуулад 24 цагийн турш үйлчлүүлэх боломжтой болгоно гэсэн үг. Энэ ондоо багтаад 30 хутаг харин 2022 оны намар гэхэд нийт 165 хутгийг ухаалаг болгох юм байна. Одоогоор 140 хутаг ухаалаг системээр ажилддаг. Гэр ороолын төвлөрсөн шугам шүлжээд холбогдсон ус төөх байруудыг ухаалаг болгох юм. Тэгэхээр бол 24 цагийн турш ус авах ажиллагаа бол хийм болж эхэлэн за мөн одоо гэр оролтын ус хангамжийг найдвартай тасралтгүй хангахад ийм өргөжтэй ажиллана. Ойрын 5 жилд хэрэгжиж дуусах энэ компакт гэрээнд Америк нэгдсэн улсын мянганы сорилтын корпорациас 350 сая Америк долларын бүцэлдэхүй тусламж, Монгол улсын засгийн газраас 111 сая Америк долларын хөрөнгө оруулалт зарцуулагдах юм. Энэ хөрөнгөөр дээр дурдсанчлан 2024 онд ашиглаж эхлэх жилд 50 сая метр куб гүний ус олзуурлах хүчин чадалтай нэг үйлдвэр, 2025 онд хэрэглээнд нэвтрэх жилд 15 сая метр куб ус дахин боловсруулах хүчин чадалтай нэг үйлдвэр, усны салбарын тогтвортой байдлыг хангах олон төсөл хөтөлбөрүүд багтаж байна.